Зайсан гарах уу? Тий. За. Хамгийн сүүлд нөгөө нэг шинэ жилээр орсон ш. Тэрнээс хойш уулзаа. 2 сард уулзсан шүү. 2 сард уу? Аа, биш үү? Шинэ жил хамгийн сүүлд. Нараа өөр хүнтэй андуурч байна шүү. Яг баригдсан сая. Хоёр шинэ жилээр хамгийн сүүлд уулзаад дахиж уулзаагүй. За, хатан нэг сайхан сүүтэй цай аягална уу? Сүүтэй цай аягална уу? Босож байгаад энд ирээд аятайхан аягална уу? Хатантан цай аягалаад алина уу? Галаа түл. Вау. Ямар гоё харагдаж байна тий? 진짜 гоё шүү дээ. За. Юу вэ? Аяхгүй мó? Хөлөө яагаад? Юу, энэ биш ээ. Өө харин үз үз үз. Энэ биш ээ. Ваа, өөр зөндөө зураг байгаа. Зөндөө зураг байгаа. Энэ өмчтэй байгаа нөхөхгүй юм шиг. Жоохон настай харагдаж. Настай харагдаж. За, сайн байцгаана уу? Золбоо ТV-ийн та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр Золбоор хаана ирсэн байгаа юм бэ гэхлээр Зайсанд ирсэн байна. Тэгээ өнөөдөр Халиунатай болцноо. Халиуна Солонгосоос Монголд ирсэн байгаа гэсэн. Тэгээ Золбоо ахаа дүү нь Монголд ирсэн шүү гэдгсэн. Өө тийм үү, хоёулаа хамт уулзаж байгаад влог хийе л да. Чамаас асуух юм зөндөө байна гэсэн. Тэгээ те бас нэг эрэгтэй хүмүүстэй болзоо яваад байгаа юм шиг үлээ те. Тэр талаар нь өнөөдөр бас асууя. Тэгээ Халиунатай өнөөдөр гоё Зайсан дээр уулзаад болзож байна. Өмнөх жилийн 9 сард бид хоёр яг болзож байсан. Тэгээд энэ жил 8 сард бид хоёр дахин болзож байна. Монголдоо гоё те. Монголд л таарах юм дөө тэгээ Халиунатай. Халиуна! Сайн байна уу? Тэгээ Солонгос зүгээр яадаг билээ? Сайн уу мэнд байна уу гэж мэндлэл болоо шүү дээ тий. Солонгосын тэврэлдэж барьдаг ёс байхгүй тий. Монгол ч гэсэн байхгүй шүү дээ. Гэхдээ яг хоёулаа тэврэлдэж болно шүү дээ. Одоо уулзаа юм шүү дээ. За. За. Халиуна маань ямар ч байсан Монголд ирсэн байгаа. За, Золбоо ТV-ийнхээ үзэгчдэд гоё мэндчилгээ дэвшүүлээд хоёулаа өнөөдрийнхөө болзоог эхлэе тхөө. За. Сайн байна уу? Халиун байна. Энэ удаа анх удаа 8 сард Монгол ирж байна. Тэгээд аймар гоё юм. Өмнөх жил би нөгөө Халиунатай анх болзож байхдаа нөгөө хар тамхи өмссөн байсан шүү дээ. Тэгээ өнөөдрийн стайл ямар вэ? Гоё, цэвэрхэн. Дагуу юу? Нэр юу? Бас шүүмжлүүлэхэд яана. Тэгээ албаар хүн дээр шүүмжлүүлэх гэж бодоод гоё юм цагаан сорочк тэгээд ийм хувцастай гараад. Хөөрхөн. Би ямар вэ? Модель хүний хувьд чи бол unbelievable. Гайхалтай. Тэгээ үнэхээр гоё харагдсан. За, баярлалаа. Чи угаасаа модель хүн ч тэгэл ямар ч хувцас өмссөн гоё зохих юм дөө. Тэгээ өнөөдрийн fashion style яг энэ ямар стайл юм бол? Зөв гоё ингээ бүр гарцсан. Аа за. Тэгээ одоо ийм стилийн өмд бас тренд одоо. Аа. Тэгээ доогоороо тавчик гэх үү нэг. Тавчик гэх үү? Та юу? Тавчик гэх үү? Юу хөө? Солонгосоор юу гэх вэ? Слипо. Слипо гэх үү. За тэгээ Халиуна бид хоёр ямар ч байсан өнөөдөр гоё болзсон. Тэгээ бид хоёрын болзоотой хамт байгаарай. Халиуна нэг л удаа Зайсан руу гарч үзсэн гэсэн тэ. Тэр үе тэгээ орой байсан. Тэгээ орой байсан. Тэгээ гоё өдрөөр анх удаа Зайсан гарч үзэж байна. Тэгээд Зайсан гарах уу? Тий. За. За тэгээ манай Зайсан. Аа. Гоё гоос тэ. Аа, гоё. За, бид тэр кофегаа захиалчлаа. Тэгээд Халиунатайгаа ойр уулзаагүй. Хоёр хамгийн сүүлд нөгөө нэг шинэ жилээр орсон ш. Тэрнээс хойш уулзаагүй. 2 сард уулзсан шүү. 2 сард уу? Аа, биш үү? Шинэ жил хамгийн сүүл. Нараа өөр хүнтэй андуурч байна шүү. Яг баригдсан сая. Хоёул шинэ жилээр хамгийн сүүлд уулзаад дахиж уулзаагүй. Тийм үү? Тийм. Шинэ жилийн влог чинь хамгийн сүүлийн влог гэсэн байхгүй юу? 2 сард хэдий болцсон. 2 сард уулзсан юм шиг. Энэ жилд уулзсан юм шиг санагдав. Чи нөгөө нэг Мишка ойлоо Машка тэрнтэйгээ андуураад байгаа юм шиг. Миша. Уучлаарай, шүү. Миша тий. Тэгээ Миша хоёрын влогийг зөндөө үзсэн. Тийм үү? Тийм үү? Баярлалаа. Тэгээ тэгээд Миша чинь бас нөгөө Золбоо ахаа уучлаарай би Халиунаг авчихсан шүү гэдэг хэлсэн. Тийм үзсэн үү? Тэг үзсэн. Над руу зөндөө хүмүүс явуулж байгаа юм чинь. Аа, ваа. Та хоёр үерхэж байгаа юм уу? Үгүй. Аа, үгүй юм уу? Ямар байсан? Бичлэг ямар байсан? Би үзээгүй. Яа ёо. Хальт хараад. Үзэн гэстэй. Аа, юу ч тийм үзчих дээ. Сүүлд хоёулаа шинэ жилээр ороод тэрнээс хойш зөндөө хугацаа өнгөрлөө шүү дээ. Тэгээ энэ хугацаанд яг юу хийж өнгөрөөлөө? Та хараа юу хийж өнгөрөөлөө? Би бол тэгэл ёстой одоо хувиараа нэг жоохон бизнес эхлүүлж байгаа. Аа, тийм. Тэгээ тэрнийхээ араас яваад YouTube бичлэгээ хийгээд, White Dream шүдний эмнэлгийнхаа маркетинг хийгээд ямар завгүй амьдарч байна. Чи бас ер нь нэлээд завгүй байв. Би ч тэгэл моделийн ажлаа хийгээд гэртээ эдит хийгээд. Аа, би Халиунаг анзаараад байхад Халиуна айгүй уйгагүй гэдэг шиг анзаарагдчих. Уйгагүй. Уйгагүй. Уйгагүй гэдэг нь монгол үг мэдэхгүй юу? Ёшими. Аа, тийм үү. YouTube дээр бичлэг оруулж байгаа, энэ бүгдээс чинь харахад ер нь Аймар зөндөө оруулж байгаа. Тийм. Зөндөө хийгээд. Тэр чинь би яг яагаад тэгж байгааг чинь мэдчихэж байгаа байхгүй. Чи аймар тийм амжилтанд хүрмээр байгаа сте тий. Сонгуу агуу шиггүй. Тийм. Тэр чинь аягүй анзаарэгдчихлээ. Би бас анх яг чам шиг байсан байхгүй юу. Тийм үү. Аягүй уйгагүй тий. Энийг хийвэл яах вэ? Тэрийг хийвэл яах вэ? Энийг хийгээд үзэх үү, тэрийг хийгээд үзэх үү гээд л цаг алдахгүй. Цаг алдах юм бол ингээд гэмшээл ингээд Юунд нь яарт ингээд яараад reels тавиал одоо заавал ингээд нэг өдөрт нэг удаа reels тавих хэрэгтэй гэсэн бүр ингээд тийм бодолтой болоод ингээд аймар яардаг болсон. Аа, чамд нөгөө нэг яг тийм өгөгдөл байгаад байгаа байхгүй юу? Уйгагүй ингээд. Иймэр хүмүүс ер нь л аягүй сайн амжилттай юм. Чамд гоё өгөгдсөн ээж ааваас заяасан юм гоё хөөрхөн царай би хаа гээд ингээд зөндөө гоё юм байгаа учраас чи бол <laughs> аягүй хурдан амжилтанд хүрэх байхаа. Тэгээ Монголд ирсэн зорилго чинь бас гоё зураг авахулах гэж байсан тий. Аа, тийм. Ирсэндээ гоё зураг авалт хиймээр байдаг. Солонгост бол заавал ажил мөнгө гэж төлөв ажил биш. Хоорондоо портфолиогийн зураг даралт зөндөө байдаг байхгүй юу. Тэгээ надаа Солонгосын ингээд фотограф алдартай ч алдаргүй ч надад ингэж мессеж бичдэг. Хамт зүг ингэж портфолио дармаар байна, ийм стилээр дармаар байна ингэж зөндөө ингээд хоорондоо Монгол тийм байдаг юм уу? Нэг ч мэддэггүй. Тэг мэддэг хүн би нэг ч байдаггүй байхгүй юу Монголд. Манай гэр бүл байдаг. Би өөрөө ирэхийн өмнө фотографер ингэж холбогдоод хамт дармаар ингээд. Тэгээ дарахаар болсон. Дарахаар болчихсон уу те? Тэгээ би өөрөө миний хүссэн концепт гэж бас байгаа байхгүй юу. Аа. Тэгээ тэр олон зургнуудыг явуулаад хамтарч даръя гээд. Нарантуул зах орж үзмээр гэсэн үү? Аа, орж үзээгүй. Тэгээ жоохон vintage маягийн Нарантуул захын урд ингэж зураг дармаар байгаа Нарантуул ор. Гоё харагдах ха тий. Харин. Яг ингээ Нарантуул зах хүмүүс ингээд Нарантуул захын явж чи ингээ зогсож могссон ингээд ингэж мингээ тий. Тэгээд Монгол тэр чуун хөдөө талд тэгсэн мөртлөө жоохон би болвол одооны стил, city стилээр өмсөөд тэгсэн мөртлөө тийм хөдөө газарт ингээд дарвал бас аймар гоё янзын гарна гэж бодоод байна. Тэгээ та бүхэн гоё тэр зургнуудыг үзмээр байвал гоё Халиунагийн Instagram гоё YouTube-ийн дагаараа тий. <laughs> Ах нь гоё зөндөө дэмжиж өгнө. Баярлалаа. Бүх зурган дээр нь лайк дарна. Баярлалаа. <laughs> Share хийж өгнө. <laughs> Баярлалаа. Тэгээ өөр Монголд ирсэн зорилго байгаа юу? А тэгээ манай аниагийн хүүхэд нь одоо нэг нас болж байгаа байхгүй юу? Тэгээ тэрнээс болсон. Хамгийн чухал нь тэрнээс болоо. Нэг насны ойн баярт нь ирж байгаа юм чи тий. Аа эгчийнхаа хүүхдийг харахаар хурдан хүнтэй суугаад гоё хүүхэдтэй болох гэсэн бодол төрж байна уу? Хамгийн эхлээд найз залуутай болж байж. Тэрний дараа найз залуутай болоогүй юм уу? Харин болоогүй. Болоогүй юм уу? Та нь өмнө жил надад зөвлөгөө зөндөө өгөөс тээ. Тэгсэн шүү дээ. Нэмэр болсонгүй юу? Болоогүй. Завгүй амьдарч байгаа болохоор найз залуу байхгүй байгаа юм. Тэр чам руу зөндөө олон залуучууд бичиж л байгаа даа. Сайн уу? Халиунаа чи надад таалагддаг. Би чамайг тэдэн оны тэдэн сараас харж эхэлж байгаа. Чиний хийж байгаа ажил таалагддаг. Би ийм ийм ажил хийдэг. Хоёулаа танилцах уу? Гэвэл яг тэр ч болохгүй л дээ. Тэг юу гэх юм бэ чи яасан хэцүү юм. Сайн байна уу? Сайн муу санаагүй шүү. Хоёул танилцах уу? Гэвэл яаж юм? Ахынх нь тийш танилцдаг гэсэн байхгүй юу? Тийм үү? Дуугаар. Сайн байна уу? Сайн муу санаагүй шүү. Хоёул танилцах уу? Зайсан ороод хоёул ярилцах уу гэдэг байхгүй юу? Аа, тийм үү? Ваа. Та бүр гоё болсон юм. Гоё болсон байна. Аа. Юу? Нүүр чинь ингээл бүр ингээд цагаан ингээд бүр ингээл юу хөө brightening болсон. Тийм үү? Ах нь арай нөгөө витамин аягүй сайн уудаг тийм. Витамин уугаад, Кореан вита уугаад тий. Ах нь витамины Аа, харсан шүү дээ. Бизнес хийж байгаа байхгүй юу? Витаминаас уугаад тэгээ дээрэс нь архи уухгүй, тамхи татахгүй, дасгал хөдөлгөөн хийгээд, зөв хооллох гэж хичээгээд тэгж байгаа болохоор ер нь аягүй бүр харин тийм гоё харагдчих. Тийм байна уу? Баярлалаа. Чи аягүй гоё харагдаж байна. Өөр болсон юм уу би? Чи өмнөхөө бодвол бас нэлээн турчиж. Тийм үү? Тийм. Гоё. Гоё гэж үү? <laughs> Гоё. Чамд гоё гэж үү? Би яг ингэж турмаар байсан юм чи. Яг миний хүслээр ингэж гоё тураад байгаа. Дээрээс ингэж бүр тураад байгаа ингэж. Брэндээ ч юм уу гоё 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 хувцас хунар ч юм уу юу ч хэднээ сурталчлуулмаар байвал манай Халиунаараа холбогдоорой. Холбогдоорой. Тийм. Аягүй хат тийм од болж байгаа юм мундаг охин шүү. Баярлалаа. Халиунаа гоё юм урлаг сонирхдаг гэнэ. За одоо жишээлбэл чи энэ зургийг хараад яг юу бодогдож байна? Хуваалцаач. Юу бодогдож байна? Тий. Би ийм зургнуудыг хараад зүгээр яаж ингэж зурсан бол гэж хардаг. А яаж зурсан бол гэдэг талаас нь зурж ингэж гарч ийн ч юм уу тий. Алдартай хүн үү та? А би бас сайн мэдэхгүй юм байна. Тийм үү? Би бол энэ зургийг одоо ингэж тайлбарлах юм болно шүү дээ. Аав нь хамгийн цаана нь, ээж нь над талд нь, охин нь гол хэсэгт нь, хамгийн над талд нь баг хүү нь. Ингээд гэр бүлээрээ дөрвөн морь давхиж явнаа. Гоё юм. Тийм ээ. Тэгж харагдаж байна. Тэгж хэлсэн чинь. Тэгж харагдаж байна уу? Аа. За уучлаарай. Урлаг мэдэхгүй урлагийг буруу талаас нь тайлбарлаж магадгүй шүү. За Халиун одоо гоё энэ зургийг үзээд хараад төрж байгаа сэтгэлээ гоё тайлбарлаж өгье. За хэллээ шүү. За. <laughs> Энэ зураг бол ингээ харуулъя ганцаараа байгаас тээ. Тэгээ холоос харвал жоохон ганцаардсан юм шиг харагдаж байгаа мөртлөө дотроос ингээд ар талаас ингээд шар гэрэл гарч ирнэ. Тийм болохоор аймар өөртөө итгэлтэй. Зөндөө ингэж хүнийг авч унаж үзсэн гэх үү. Тиймэр байна. Харахад айгүй гунигтай мөртлөө айгүй энергитэй зөндөө олон хүнийг суулгаж ирсэн. Суулгаж ирсэн. Өөртөө итгэлтэй. Emotion. За. Вау. Нэг давхарт харсан тийм. А, тэр зураг стилийн тийм байна, тийм. Талбай. Сүхбаатарын талбай. Вау. Талбай тэр юм Сүхбаатарын хөшөө гэдэг мэднэ л дээ. Аа, мэднэ. Тийм, тэрийг хийсэн байна. За, хатан нэг сайхан сүү тайцаа аягална уу? Сүү тайцаа аягална уу? Босож байгаад энд ирээд аятайхан аягална уу? Ой ой, дээшээ гарахгүй доор ир. А, тийм үү? Тоглоо. Хатантан гэртээ орцгооё. Энэ орж болох уу? Таавчгаа тайлаад орно. Оо. Хатантан цай аягалаад алина уу? Галаа түл. Оо, суухгүй. За, тоглосон. 멋있다. Хатантан гаръя. Хатантан гарна уу. Хатантан мориндоо суу, явцгаая. Би эхлээ суугаадах юм. Суу. Та. За. 안녕하세요. 적당히 바람이 시원해 기분이 듣동통. Мэднэ. Чамаас салахад надад хэцүү орчлон хорвоо ганцаараа би харин чи болоораараа хүссэн зоргоороо. Юу? Би хамгийн дуртай дуу. Аа, тийм үү. Энэгээр алхаж үзсэн биз дээ. Аа, тэгэхэд энэ харагдаж байгаагүй байхгүй юу? Арай салгаад. Гар гар гар. Өө, айгаад байна. Зүгээр ээ, гар гар гар. Зүгээр хатантаа. Алив гар. Өөр амар. Хааныхаа үгэнд орно шүү. Гараа зүгээр. Та л юм да. За гар. За. Үгүй. Хөөх, өнөөдөр чи ямар гоё юм. Гоё, 진짜 гоё. Ёстой гоё өдөр юм. Зөндөө олон хүмүүс байна бас зайсан гар. Та зураг гоё сайн дардуу? Дардаг болсон уу? Гоё дард гоё дарна. Өмнө гоё дарахгүй байсан шиг. Өмнө гоё гарахгүй байсан. Та намайг дарсан чи гоё гараагүй чи. За одоо ч гоё дардаг уцаарч за. 진짜? Нэр. Нээрээ. Нэр гарч байгаад нэр. Би хэзээ зураг дарж өгсөн юм. Аа, тэр юунд? Шинэ жилд. Тэр муухай дарсан байсан юм. Миний толгой аймар том гарсан ил. Та ингэ дээд талаас дарсан илээ. Тэгээ танд тэр үед хэлэхгүй зүгээр л зөө. Юу, би гоё нарыг чинь ингэ хаагаад өгөх үү? Аа. Болж байна уу? Болж байна та. Зүгээр. Зүгээр би хаагаад өгье. Хаагаад өгье. 왜 저래? Яа. Нарыг хааж өгч байгаа чинь. За. Ийм халамжтай залуу бол гоё юм шүү. Гоё. Гоё. Ордлоо хараа шүү. Аа за. Яа. Гэтэ бүр хэтэрхий юм халамжтай бол бас муухай хэрэгтэй. Үгүй, халамжтай бол гоё шүү дээ. Вау. Ямар гоё харагдаж байна тий. 진짜 гоё шүү дээ. Аа. Вау. Өдөр харсан чинь бүр гоё юм. Бүр гоё. Энэ бол миний төрсөн нутаг. Монголын сайхан орон. Унаад л үз. Йоо. Босоод л үз. Зочдсон уу? 어서 오세요. 1 2 3 2 1 2 3 2 1 2 3 2 1 2 3 2 1 2 3 1 2 3. Одоо харах уу? Одоо харах уу? За тий, харч. Зүгээр үү? Зүгээр. Чи хараа яг үнэн. үнэн. Жана. Хараа штэ та. За. Юу, энэ биш ээ. Өө чи харин үз. Энэ биш ээ. Ваа, өөр зөндөө зураг тоглоод байна тий. зураг байгаа. Би өөр яаж дарах юм бэ? Ямар муухай. Ингээд нөгөө гэрэл цохиод Сайн харагдаагүй юм уу? Чадахгүй шүү дээ. Түүнээс бол яг гоё дарна. Одоо энэ дээр айгу гоё дараад өгье за. Заагаад хүү. За. Таны камер эхлээд дараад өгөө. За тэг. За. Юу вэ? Аяхгүй юм уу? Хөлөө яагаад? За, 1 2 3 2. Урд гарч байгаас Би ийм урт хөлтэй юм уу? Гоё юм, гоё юм, гоё. Энэ зургийг над руу явуулчихаарай за. Ёстой гоё дарч. 진짜? Тийм байх, тийм байх. Дахиад хит даруулчих уу? Чи аймар гоё гардаг юм шүү дээ. За, яаж дарвал хөлийг урт гаргах гээд байгаа вэ? Жоохон ингэждэг байхгүй. Ингэчих юм уу? Пан дээр үү? Ингэж үү? Аа, жоохон Аа, тийм биш. Тэгээ жоохон нэг сураад авлаа шүү. Ингэж юм байна. Гизээс дардаг байхгүй. Жоохон ингэ дээшлүүч хөл нь урт харагддаг юм биш. Дээрээс нь жоохон доош болгох хэвээр. Сураад авлаа. Тийм. 1 2 3. Окей. Зөө одоо наанаас зогсоо, одоо энэ талаас нь авах. Миний нүүр гарах уу? Аа, нар зогсож тийм байна. Тэгвэл би энэ талаас нь ав. Үгүй, та ямар вэ? Яаж авах гээд. Яг уу энд ингэж явах зүгээр. Яг я босч боссон. Аа, суугаад нэгээс гоё гоё харагдаж. Тийм ээ, суух юм суух. За. Оо, аймар гоё юм, гоё юм. Нэр энэ ч янз юм. За, одоо үз дээ. Нэгхэн зураг үзээд өгнө гэж зөндөө ингэ яваад байгаа. Гайгүй нөө. Аа, гоё штэ. Энэ аймар янзын. Сурчлаа, зураг дараа сурчлаа манай. Гоё. Ямар гоё. Ямар гоё юм бэ? Аа, аймар гоё. Тийм үү. Чи шоконд ороод байгаа юм шүү. Тийм, чинжаа хөөрхөн. Манай цайсан. Вау. Гоё, гоё. Нэрээ хотлаа тэгээд нөө нэр юм уу? Гоё. Оо. Ямар поз авах байлаа? Хараа ямар поз байдаг гэлээ. Тийм үү? Тавсан тавсан. Муухай. Наадах чи. Тий. Өөр юу байдаг гэлээ? Аа. Гоё. Гоё наа. 진짜 гоё. Монголдоо ирэхээр гоё уус тийм. Харин 8 сард ирсэн аймар гоё унж. Ер нь бол бараг 100 болго ирж байхгүй тийм Монголдоо. Тэр Туул гол. За, ийшээ ингээд цэцэрлэгт хүрээлэн. Оо. Би одоо чамд гайд А, тэрийг хэлээд өгөөч шүү дээ харин тийм. Тэр арагшаа ингээд талбай харагдаж байна. Сүхбаатарын талбай. Хаана? Сайн харагдахгүй байна уучлаарай. Энд чинь арай харагдахгүй уучлаарай. Жоохон буруу тайлбарлалаа шээ. Парк байдаг уу? Парк яг аль ойр байгаа вэ гэхээр алсын харагч байх хэвээр доо. Тэр талд юм уу те? За, уучлаарай би гайдынхаа Гайд биш юм байна. Тий, гайдынхаа нөгөө юу? Та гайд биш ээ. Сертификатыг авах заяа. Би бууж авсан жоохон ингэ төшөмчөө. Тэхүү би ингэ барьж болох уу? Тий, болно харин тий жоохон. Тий. Жоохон буухдаа жоохон эвгүй байгаа юм шиг санагдаад. <laughs> Унах байгаа юм шиг жоохон тийм байгаа байхгүй юу? Ингээ явбал зүгээр юм тий. Аа, зүгээр. Зүгээр өстэй. Би зүгээр. Тий, бариул гэж бодчихгүй. Бариул. Та Монгол хоол юунд хамгийн дуртай вэ? Аа, бууз. Бууз. Цов. Цов. Буушуур. Ер нь тэгээд бүх хоол гоё юм байна дөө. За, тавсан. Энэ зүгээр шүү дээ. Бариул. Энэ зүгээр шүү дээ. Яах вэ гэсэн чи сая яг Тийм. Тэгэхээр. За, ямар ч гэсэн гоё өнөөдөр Зайсан гараад гоё. Тэгээ гоё зураг дараад өглөө зүүн. Наа зурагч одоо чи харах болгондоо бодож байгаа юм шүү дээ. <gasps> Золбоо хэвээр үнэхээр сэтгэл гаргаж дарж гисэн зурагнууд даа гэх тээ. За, тэгнэ. 50 зураг дарлаа, нэг гоё зураг гараад ирэхэлгүй дээ. Харин тийм гараад ирэхэлгүй дээ. Уг нь зураг та сайн дардаггүй те. Өө зүгээр. За, зүгээр юм аа. Энэ зүгээр. Аа, <laughs> үнэхээр ямар эвгүй юм аймар банттай юм шүү дээ. Яас. Ингээд гараа өгсөн чинь үгүй гэх юм бол А тийм. Аймар банттай юм. Бүр ингээд шууд гараа ингээд байхгүй болгочих юм санагдаж. Гар бүр ингээд хичээ цаашаа алга болчихсон. Анх бодож байхад бол гар мараа ингээд түшүүл түшээрээ энэ тэр гэвэл болохгүй үстэй тий. Тийм, анх бол тэгэл тэгж хэлж чадахгүй юм бол ямар сонин одоо энэ баг нөө Солонгосоор сонсуу гэж ярьдаг шүү дээ. Сурчихсан гар байна даа гэж харагдахаар тий. Тэрийг яаж хэлэх үү гэдэг шалтгаалах юм байна. Энээс бариарай гэх юм бол жоохон муу шүү дээ. Буухад эвгүй байвал энэчээс ингээд түшүүл түшээрээ. Аа. Ингүүлт дажгүй. Сонсон ээ. Та аймар сайн мэдсэн шүү дээ. Би тамирчин шүү дээ. Ээж аавдаа шүү. За. За, Халиуна бид хоёр гоё таксинд орж ирээ суучлаа. Тэгээ хаашаа явах гэж байгаа юм бэ гэхээр би Халиунад аюу гоё монгол хоол идүүлнэ. Тэгээ миний одоо байнга ордог нэг гоё хоолны газар байгаа байхгүй юу? Чи тойгны шилэнд дуртай юу? Солонгосоор хоноо тэрийг саагуургүй гэж шүү дээ. Саагуургүйг ер нь аягүй их уудаг шүү дээ солонгосчууд. Тийм шүү дээ, би зөндөө уудаг. Би ч дуртай. Одоо хоёулангийн очих газар тэр саагуургүй тойгны шилэн бүр үнэхээр гоё. Та тэнд зөндөө идсэн юм байна те? Тийм. Ер нь байнга очдог. Аягүй гоё хоолны газар. Тэгээ өнөөдөр уг нь Халиунатай болцсон гэдэг би уг нь аягүй нэг костюм энэ тэр орж авсан юм. Тэгсэн чинь аягүй халуун өдөр болохоор тайлаад ингээд аваад явчих юм да. Уг нь өнөөдөр аягүй гоё одоо джентльмен хувцас хийж бодсон байхгүй. Тэжгүй нь. Хөөрхөн. Өнөөдөр жоохон сэрүүхэн байсан бол уг нь энийг өмссөн бол аягүй гоё зөгчсөн баг. Яагаад энэ өнгөөр нь сонгосон юм? Өөр өнгөөс нь үү? Өөр өнгө байсан. Чамд өнгө нь таалагдахгүй юм уу? Таалагч. За. Үгүй жоохон юу хөө ингээл хөөрхөн. Маш хөөрхөн. Маш их хөөрхөн. Таалагдахгүй. Хөөрхөн. Жоохон хөгшин стайлтай байна уу? Үгүй хөөрхөн тэгээ энэ өнгийн өмд өмсвөл болохгүй юм шиг. Зүгээр албаар бүр джинс өмд дээр өмсдөг ч юм уу. Аа тийм үү. Энэ өмдтэйгээ жоохон тохирохгүй байна гэж үү? Үгүй жоохон настай харагд. Настай харагд. Тэгэж магадгүй. Боломжтой байх хэрэгтэй шүү дээ. Настай харагдвал муухай шүү дээ. Надад зарж байгаа хүмүүс би асуусан чинь хамгийн залуу харагдаж байгаа нь энэ гэсэн шүү. Тийм үү. Тийм үү. Толь хараа. Толь хэрэгтэй гэсэн шүү дээ. Толио энэ дэлхийн ертөнц дээр хамгийн хөөрхөн юм бэ. Би дээр ийм хөгшин стайлтай юм авсан байна уу? Үгүй ээ. Хөгшин стайл биш ээ. Гоё, доотлон гоё өмсвөл яг гоё. Доотлын тааруулаа өмсчүүл жоохон залуу байгаа. Джинс юм эсвэл хар өнгөөр ч юм уу тий. Хар өнгийн өмд өмсөл үү? Тэгээ нөгөө солонгосоор нэг тонгжуугу ягжуугу гэдэг үг байдаг байхгүй юу гэсэн үг вэ гэхээр эхлээд өвчин өгөөд дараа нь эмийг өгнө гэсэн утгатай байхгүй юу? Айгу зэвүүн утгатай. Эхлээд жоохон ингээд муулж байгаа бүх юмнуудаа хэлэнгүүтээ дараа нь ингээд магтчихдаг. Тэгэнгүүт бас уурлах байгаа шүү дээ. Гэхдээ чамд биш дээ эхлээд өвчнийг өгөөд дараа нь эмийг өгсөн дээр үү? Альсквал эмийг өгчөө дараа нь өвчин өгсөн дээр үү? Өвчин өгөөл эмийг өгсөн дээр. Тэгж байж ядахдаа жоохон тий. Юу гэж дараа нь жоохон ингээд. За. Та надад мэдээж бас нөгөө өвчнийг өгчөөл эмийг өгсөн дээр л үү. Чи гэхдээ тийм тактик айгүй их ашигладаг юм байна. Би юу? Тийм, сайн ингээ анзаараад байна. Эхлээд яг ингээ жоохон болохгүй байгаа юм хэлчин заяа. Тэгэнгүүт араас нь ингээ тултал магтчихдаг юм. Тийм үү? Тэгэхээр бас тийм. Би мэдээгүй. Би тийм байсан. Одоо мэдэж ав. Аа. Чи надад аймар том өвчин өгсөн. Мянга эмич байгаад эдгэрэхгүй. Би жинхэнэ Монгол бэлэг танхай хөдөөний хүүхэн гэдэг дуу мэдэх үү? Мэдэхгүй шүү дээ. Чи тэгээ. Одоо сурч ав. За. Тэгээ би өчигдөр бензин хүлээсэн шүү дээ. А, бензин хүлээсэн юм уу? Бензин хүлээж утсан. Аймар удаан хүлээж авсан. 2 цаг 30 минут л болсон. Гайгүй байна. Гайгүй байсан. Би бүр шөнөжингөө хүлээнэ гэж бодоод айсаахгүй юм. Тэгээ бүр энд унтах юм уу гээл тэгсэн чинь 2 цаг 30 минут. Тийм үү, бүр үүр цайхад очиод бүр ингээд хүлээж байгаад бүр аваагүй буцаж байгаа хүмүүс байгаа гэсэн. Тэгээ өнөөдөр анх удаа автобус унаж үзсэн. Автобус сууж үзсэн. Сууж үзсэн. Автобус унах юм бол чи дээр нь гараад ингээд суу. Тийм. Автобус унаад ирсэн юм уу? Чи автобусаар ирсэн юм уу те? Автобусаар ирсэн. Гоё ирсэн үү? Ээж санаа зовоод намайг хүргээд өгсөн бас. Автобусаар хамт уу? Автобусаар хамт. Ээж ажиллаа явах тэр замд байсан байхгүй. Тэгээ өнөөдөр ээж аавын тэр машин ингээд болдгоо. Тэгээ ээж зүгээр намайг хүргэж өгөөнгөө ингээд өөрөө таксид чигээд. Аймар өлсөж шүү те. Аа, өлсөж байна. Одоо яг өлсөж эхэлсэн. <gasps> 5:30 болсон юм шүү дээ бүр. Тийм баха, тэгээ өлсөөд байгаа юм шүү. Ийм хурдан цаг хугацаа өнгөрснийг ч мэдсэн. Оо, тийм үү. Энэ чинь нөө floating гэдэг л. Yes. Тийм, floating. Floating гэдэг эрэгтэй хүн муухай юм. Муухай биш шүү дээ. Муухай биш л дээ. Одоо миний өөр эрэгтэй юм эмэгтэй хүний хөлийг ингэж хөлөндөө оруулвал энэ flirting гэнэ. Би ойлгосонгүй. Хамт ингэж ганц юм ингээл найз нартай байхдаа миний стилийн одоо эрэгтэй урд талд сууна гэвэл тэр хүний хөлөнд нь ингэж өөрийнхөө хөлөө ингээд ингэж байгуул аймар гоё том flirting гэж солонгос тэгдэг байхгүй. Миний хөлөнд хүрэх юм уу? Хөлөнд ингэж авчаа. Таны хөлийг энд ингээд ингэж чинь ингээд хөлдөө ингээд Анх уулзчих юу? Үгүй зүгээр л ингээд найз нартайгаа ч юм ингээ анх уулзаж байхдаа жоохон ингээд тэгвэл өөр мэдрэмжтэй ингээд тэгдэг гэнэ. Ингээ хөлийг ингээ авчих гэсэн үг юм эрэгтэйгийнхаа. Энийг авчих биш энэ энийг ингээд Би одоо ингэ сууж байгаа чи. Аа, тэгвэл энэ аа тэр чинь шинэ flirting-ний арга марга гэд Солонгост аймар тэгстэй гээд. Сүүлийн явахад ч аймар болсон. Анх уулзаж байгаа эрэгтэйгийнхаа хөлийг шууд авчих юм уу? Мами тэр юм. Миний сэтгэл байвал. Чи тэгдэггүй үстэй арай. Хөл мөл авчаа яваад байгаа юм шиг үү? Чи тэр ном Мишатай уулзахдаа хөлийг авчихсан уу? Өлсөж гин үү? Аймар өлсөж. Би аймар өлсөж. Хоёул бас нэлээд удаан явсан юм шүү дээ. Би бас чамайг урьж байгаа газараа бас танилцуулчих тий. La Maison Food Bar ресторан. Тэгээд яг төв цэнгэлдэхийн хойно байдаг байхгүй юу? Манай найз ажиллуултай. Тэгээд найзынхаа бас хоолны газрыг ингээд Халиунадаа танилцуулж байгаадаа маш их баяртай байна. Тэгээ чи хоолыг амсч үзээд яг чин сэтгэлээсээ хэлээрэй за. Муухай байвал муухай гэж хэлж болно шүү. Нэрнгээсээ. Ямар вэ? Гоё юм. Тэгээ чи нэг гоё юм food bar. Вау. Зарим үед ингээд жоохон эморсон үед энэ дээр сууж байгаа гоё юм захиалаа ууж болно. Аа, тийм. Тийм. Энд одоо жишээлбэл чи гоё гэр бүлээрээ ч юм уу тий. Гоё ээж аавыгаа уриад эгчийгээ нөхөртөө нь гоё хүүхдүүдээ гоё софа юм тий. Айгүй гоё тухтай байгаа. Харин тийм байна. Зураг мургийг харалтаа. Тийм зураг мураг гоё. За VIP бүрөө. За за. Яа. Вау. Гоё бас тий. Энэ бас ингээд төрсөн өдөр гоё найзуудаараа баяр тэмдэглэж байгаа. Аймар гоё luxury шүү дээ. Luxury харагдчих. Happy birthday to you. Happy birthday. Чи дуулалтаа гоё хамт. To you. За ийм гоё VIP өрөөтэй. За хоёр бас нэг гоё газар харуулъя заа. Хоёр ингээ одоо хоол идэх газар. Хамгийн гоё VIP өрөө. VIP өрөөнөөс бүр илүү nice газар орж байгаа. Хоёр чамд зориулаад энэ газрыг би түрээсэлсэн баг шүү. Яа. Ийм олон хүн суух боломжтой. Энэ өрөөг нь хар даа. Аа. Гайхалтай биш үү? Шууд хажуу төв цэнгэлдэх. Вау. Ямар гоё цэвэрхэн юм бэ. Чи аймар гоё цэвэрхэн. Тэгээ өнөөдөр гоё хоёуланд зориулаад ийм ширээ туссан байна. Вау. Биш та архиудгүй болохоор тэгээд Халиуна уuna үстэй вайн. Үгүй зүгээр ээ. Уухгүй юм уу? Уухгүй. Халиунаг дагуулад ирнэ гэсэн зөндөө юм бэлдсэн байгаа юм шиг байна. Ямар luxury юм бэ? Luxury уус тийм. Хоёул гоё хөшгөө хаачих уу? Гоё жоохон юм жоохон харанхуй орчинд хоолоо идэх үү? Яах юм? За хоёулаа хоолоо харъя. Ямар ч сан тойгны шөл бол авна. Тэгээ гоё Монгол тогооч байгаа, бас Филиппин тогоочтой. Тэгээд ингэж энэ бас Филиппин шеф appetizer гэсэн биз шүү дээ. Филиппин хоолнд дуртай юу?. Дуртай. Би аймар дуртай. Би хоолнд дуртай байхгүй юу? Нөгөө Солонгост тэгдэг шүү дээ. Нөгөө нэг залуучууд болзохоороо нөгөө нэг эмэгтэй аймар их юм захиалаад байхаар за хоёул дээр ус уучих дээ гэж шууд толгой асаачдаг. Тийм үү? Тэгдэг үү? Тийм залуусаар уулзаж байгаа юм уу? Аа. Тэр жоохон нарийн залуучууд байдаг байхгүй. За өөр захиалах юм байна уу? Байхгүй. Байхгүй байхгүй. Байхгүй. Ус уучих гэсэн чи жоохон байхгүй гэж байгаа. Вау, тойвны шил гараад ирсэн шүү. За энэ одоо миний хэлээд байгаа нөгөө алдартай тойвны шил. <gasps> Чамд арай их мах хийцэн байна даа. <laughs> Хоолой тоглосон шүү. Ядаргаа тайлагдана. Ядаргаа тайлагдана. Тэгээд биед чинь сайн. Яг Ойлгосон одоо. Янзын боос. <gasps> Чи одоо ер нь бол тэгэл Монголын бас хамгийн эрүүл хоолуудын нэг шүү дээ. Бантан, анх удаа идэж шүл, ногоотой шүл. Амьдралдаа анх удаа. Тийм шүү дээ. Би нэг анх удаа. Нээрээ юу? Тийм. Оо хөөрхий. Хөөрхий. Тэр дөрөвдүгээр сургууль гээд мэдэх үү? Мэдэхгүй. Хоол хоол идэ. Монгол хүмүүс мэдэхгүй. Би таныг ч мэднэ. А тий. Дөрөвдүгээр сургууль Золбоо гээд гараад ирлээ шүү дээ. Тийм. Кореан мта Золбоо гараад ирсэн шүү. Ах нь чамд яг хийж байгаа бизнесийнхаа гоё дээж нөхөхгүй. Вау. 10 төрлийн витамин зарж байгаа байхгүй ах нь. Тэгээ энэ витаминээ аруулангийн Вау. Болж байна. Айгуу гоё. Ямар зөндөө юм бэ? Вау, баярлалаа. Ямар зөндөө юм бэ биш үү? Ямар их юм бэ? Ямар их юм бэ? Эрэгтэй эмэгтэй байгаа гэдэг. Ах нь чам тайлбарлаад үгүй гял. А тийхүү. Гяс тайлбарлаад биш. Тэгээд тэгвэл бас эвгүй шүү дээ. Юу гэж байгааг нь мэдэгдэхгүй. Яаж байгаа юм. Аханд хоол идэж ах нь гоё хажууд нь гяс тайлбарлаа. Хоол идэж идэж. Идв. За идлээ шүү. Энэ нүдэнд сайн дэлгэрэнгүй мэдээллийг угаасаа Korean Vita пэйж хуудаснаас авчаарай заах юм. Дагаж байгаа гэж дээ угаасаа. Дагаж байгаа, дагаж байгаа. Аймар баярлсан. Юу яагаад баярлалаа? Дэмжиж гоё пэйж хуудаснаас дагаад өгч байгаа. Ийм нүдний витамин байгаа. За. За энэ болохоор одоо яг чамд маш тохирох витамин. <laughs> Тураах. Тураах. Тураах дэмждэг. Тэгээ энийг бас хамаагүй нэг энийг уух юм бол турна мурна гэж хэлж болохгүй. Тийм. Яг туурахад дэмжлэг үзүүлсэн ийм гоё витамин байгаа. Слини гэх витамин байгаа. За энэ болохоор ийм гоё Men Energy гэдэг эрэгтэй хүмүүс уудаг мультивитамин. Вау, харин ваа баярлалаа. А Korean Vita Elmo гэдэг дархлаа унаа, тоос чороо ингээд аллерги ингээ хөдөлдөг штэ. Тиймэрхүү юм уухад айгуу тийм сайн витамин. Манай монголчууд ер нь жоохон элэг муутай байдаг байхгүй юу? Яг тэгэхээр өөх тостой хоол иддэг. За тэгээ архи айгуу их хэрэглэдэг те. Тэгээ тиймэрхүү хүмүүст элгийг хамгаалах зорилттой ийм Korean Vita Hepazone гэдэг нэртэй ийм витамин байгаа. Вау. Гоё юм уу? Аханд хоолоо идэж идэж идэж. За. Тий, ахан зүгээр яриа явж чи зүгээр хоолоо идэж. Энэ витаминыг чи зүгээр уугаад туршаад үзээрэй заяа. Орой унтаж чадаж байна уу? Аа, унтаж чадаж. А чадаж байгаа юм уу? Сайн. Тэгэхээр иргэд сайн унтаж байгаа юм уу? Тэгвэл чамд бол энэ их тохирохгүй заяа. Манай аймар сайн унтаж чаддаггүй байхгүй юу? Унтаж чадахгүй байгаа бол энэнээс уугаад үзээрэй. Айгүй их стресстэй шөнө ингээд аймар их юм бодоо нойр хүрдэггүй шүү дээ. Би ялангуяа тийм төрлийн юм байхгүй. За маргааш яана энийг яана Халиунатай уулзсан хувцас авна дэлгүүр орно гэл янз бүрийн юм айгүй их боддог стресстэй. Тэгээ сүүлээр би энийг уусан чинь үнэхээр гоё амарч байгаа. Чи дээрээ зүгээр туршаад үзээрэй. За. Дүү байгаа юу дүү? 3 наснаас дээш дүү. Байгаа. Байгаа юу те? Байгаа. Тэр дүүдээ бэлэг болгож өгөөрэй. Кореан тийм үү? Сүг сүг. За энд бол тэгээд хүүхдэд хэрэгтэй, өсөлтөнд хэрэгтэй юу л байдаг. Тэр бүх зүйлд нь юм гоё хэрэгтэй хүүхдийн витамин гаргасан. Чи илүү өндөр болмоор энээс ууж болно шүү. Болох уу? Болно. Чи одоо хэдтэй лээ? 170. А өсөлт нь зогссон юм шиг байна. А зогссон уу? За энэ бол ёстой жинхэнэ халиунаа тохирсон витамин дээ. Юу юм? Цагаан болгоно. Цагаан одоо би цагаан биш юм уу? Үгүй цагаан цагаан дээр бүр цагаан болно гэхгүй. Глутатион гэх мэднэ үстэй. Аа мэднэ. Одоо Солонгост тренд болж байгаа шүү дээ. Зөндөө уудаг. Хүний царай яагаад уншаад хөгшрөөд эхэлдэг вэ гэхээр ерөөсөө глутатион дутагдсанаас болдог байхгүй. Тэгээд ийм гоё цагаан болох цайруулахад нөлөөлдөг ийм гоё white up гэдэг витамин байгаа шүү дээ. Korean vita white up. Хоолоо ичээ ичээ ичээ. А ичээ. Тэгээ хоолоо ичээ л та. За идэ идэ идэ. Идэ за. За энэ бас халиунад айгуу тус дэмтэй витамин байхгүй. Korean vita beauty bar. Илүү хөөрхөн, илүү царайлаг болно. Энд юу байгаа вэ гэхээр Сангсан Bio гээд Кореа одоо Солонгост үйлдвэрлэж байгаа тэр витамины үйлдвэрээс патентлагдж байгаа яг ийм эмэгтэй хүмүүст зориулсан ийм гоё нүүр арьс гоё толиур олгодог тийм орц байгаа байхгүй юу. Тэгээ дэлгэрэнгүй мэдээллийг чи манай пэйж рүү ороод аваарай за. За. Оо энэ хоёр нь хавч. Аа тийм л үү. 10 ширхэг. Байж айгуу гоё үрж тавьж байгаа. За сүүлийн витамин. Аа Korean Vita Woman Energy. Чи хэр энергитэй вэ? Би энергигүй байдаг. Энергигүй байдгаа. Энийг уугаад үзээрэй. Чин за. Хараа 13 витамин 8 минералыг нэг ширхэг витаминдээ бөмбөгдсөн байгаа. Хүмүүс чинь нөгөө мультивитамин гэдэг айгүй их уудаг шүү дээ. Чи энийг уугаарай за. Дэлгэрэнгүй мэдээллийг Korean Vita page хуудаснаас аваарай за. Ах нь одоо буцаа хайрцаг нэг ч. Аа, за баярлалаа. Нээ баярлалаа. За хоол идэ идэв. Ах нь хайрцаг буцаа. За энэ хараа ийм гоё салат. Үхрийн гол махтай салат. Салат. Энэ нөгөө чиний дуртай юу лээ? Тако. Тако. Тийм дуртай мó тий? Дуртай. Би энийг ерөөсөө идэж үзээгүй. Идэж үзээгүй. Нэг ч үзээгүй. Энэ хуушуур. Тийм үхрийн махаар гараараа татсан. <gasps> Хуушуур. Тийм тэгээд чи. Тэ, энэ нь урд байгаа сайхан хоолнуудаас амсаа амсаа яваарай за. За би зураг даръя. Идэж болохгүй шүү. За. Би чамайг гоё ингээд энэ хоолнуудын араас зураг шидэх байгаа төхөө. Burrata cheese би дуртай байхгүй юу? Энэ ямар гоё яригч. Би чамд тавиад өгөх үү? За. Юу юунаас нь авах юм? Бүгднгээс нэг нэгээр. За, чи ногооноос нь ахиух. А тэгэхдээ яг эрэгтэй хүн биш үү? Ингээд гоё эмэгтэй хүний гоё дайлж цайлаад ингээд нэг гоё эмэгтэй хүн дуртай байхыг харахаар айгүй өөртөө итгэлтэй болдог юм байна. Тийм үү? Мэдрэгдэхгүй нү? <laughs> Мэдэрч байна. Аймар ингээд оо болсон та. Тийм байна. За за. Гоё юм. За. Энээс нэг явах уу? Тэгээ. Тако чинчаа дуртай. Гадаа найз нартай бол тако зөндөө иддэг байхгүй юу? Би наа амсч үзье. Анх удаа идэж үзэж байна. Йоо. Гоё бас дээ. Яаж би энийг идэж үзээгүй юм бол та зүгээр энэ тако идэж үзээрэй. Ямар гоё амттай юм бэ? Аа нэр Масч тий. Ёстой амттай. Гоё бас дээ. Амттай аймар гоё амттай. Одоо нөгөө Монголын лавшаа гэдэгтэй адилхан Вьетнамын одоо үндэсний хоол юм байна л даа. Манай Монголын лавшаатай адилхан. Тэгээд Кунг Фу Пандагийн нөгөө аав нэг гомингийн газар ажиллуулаад шүл хийгээд байдаг шүү дээ. Тэр хоол юм байна. Энээс нь хоёулаа амсч үзье. Би одоо Кунг Фу Пандагийн тэр аав шүү за. За. Аа тэгээд Kung Fu Fighting тэр дуу мэднэ үстэй. Мэдэн би дуртай. Чи гоё дуулж байгаад идэх юм уу? Та дуулаад өг. А би чам идчих цааш дуулах юм уу? За тэгээ болно. Юугаа Чи гоё дуулаарай. Kung Fu Fight. За. Аа. Юу? Би дуул гэж үү? Та сая намайг дуулаагүй шүү дээ. За би дуул. Оо нэ нэ Kung Fu Fighting. Мм. Гоё юм ямар гоё зөөлхөн юм бэ. Би одоо яг орж ирэхээр энэ тойгны шөлтөө энэ хуушурыг авч иддэг байхгүй юу? Аа тийм үү. Ийм их салаадтай чи хар даа. За одоо хоёулаа салаадаа идэнэ штэ. Аа. Стейкнээс нь идэж үзэх үү? За тэгье. За энэ стейк бол нээрээ яа. Тэгээ чи энээс нь дүрээд идээд үзсэн юу? Энэ бол сая бүр соус нь бүр. Харин тийм, моцарелла чизтэй. Дейт хийж байгаа юм шиг юм. Яг дейт хийж байгаа юм шиг. Дейт хийж байгаа шүү дээ угаасаа. Дейт хийгээгүй юу? Одоо жоо хийж байгаа юм шиг. Өө. Би юу бодож Өнөөдөр ер нь дейт хийж байгаа юм шиг юм. Гоё юм. Дейт хийж байгаа шүү дээ угаасаа. Тийм үү. Гоё юм. Би явлаа. А амттай юм идэхээр дейт хийж байгаа юм санагдаад байгаа. Үгүй жоохон энэ хоол моолны ингээ стейк ингэж хассан чинь яг гоё ингээ дейт хийгвэл ийм газар очдөг шүү дээ. Дейт хийж байгаа юм шиг үү те. Чамайг хийсэн чинь дейт хийж байгаа юм санагдчих. Тэгээ хоёулаа ингэ л да. Хамгийн сүүлд пастагаа үлдээ заяа. Тэгээд ингээд гоймонгоо идээд ингээд чи гоймонгоо зуугаад Зүүн чүх гэж ийм буруу маазралт тоглоом хийж байгаа уучлаарай. За стейкийг амсъя. Ваа! Хайлж шít. Аа. 진짜? 진짜? 야 гэлээ шүү. За. Хэзээ эмэгтэй хүний амраа хоол хийж лээ бүр мартсан шүү дээ. Бас аа 진짜 гэх бүр сандарч шүү. Та тийм дуртай юу? Ингээд аа ингээд дуртай юу? Аймар дуртай харагдаж шүү дээ. Сайн шууд аа гэж байгаа. Тийм үү? Зөндөө хийжсэн юм шиг. Үгүй. А тийм үү? Мм. Янз бүр. Ой. Ваа. Аа. Аа. Эрэгтэй хүн эмэгтэй хүн хооллохдоо ийм ихээр нүгэл аймар меню авсан юу? Тийм шүү дээ, меню авсан шүү дээ. Би тэгвэл талыг хазчих, талын амарч. 와. 잘 먹는다. 아, 다 бүгдийг. Хэлэх үг алга. Үнэхээр гоё. Мах нь үнэхээр гоё. 진짜. Гэтэ би ингээ олон хүнтэй газар жоох ингээд нялуун үйлдэл хийхээс жоохон санаа зовоод. Тэгсэн чинь ингээд аа олон хүний хажууд. Аа. Ямар хамаатай ингээл тэгээд. Тэгвэл тэгээ хийж өгөх л ах та одоо. Хоёул гоймонгоос тэр гоё кино шиг хийхгүй юм да. Тэгмээр юм уу? Тэгээ л та гоё шүү. За тэгээ. Чи ихтэй нэг талын зууч. 진짜로? нээрээ. Чи хиймээргүй юм уу? За. Яа. Чи нээрээ хийнэ гэвэл хийх юм уу? Хийх чинь. Та аймар хиймээр байгаа юм шиг. Ингээд. Би дээр яах юм бэ? Мм. Соус нь ямар гоё амттай юм бэ? Хоёулаа сайн идчихэж шүү дээ. Мм, амттай болоод тэгж аахгүй юу? Аюу сайн иддэг юм байна. Халиунаас ч өстө урамтай иддэг юм байна. Чи маргааш альшгүй өдөржингөө юм идэхгүй юу? Одоо өдөржингөө юм идэхгүй. Харин их бах те. Oil pasta юм. Мм, гоймон өөр гоймон байна. Жоохон тий. Тийм ээ. Мм. Нэг аим баян залуу. Чамтай танилцсан за юу. За. Чи одоо цааш ингээ зөндөө юм хий бүтээгээ бодсон байгаа шүү дээ. Тэгээ тэр бүгдийг битгий хий. Би зүгээр ингээ мөнгө төгрөгч өгч чинь чи зүгээр ингээ гэртээ сайхан амраад гоё гадуур зугаалаад хийх юмаа хий. Гэвэл чи тэр үгийг дагах уу эсвэл өөрийнхөө бас хийх юмыг хийгээ явах уу? Амар баян. Юу хийж өгч чадах юм бол одоо? Чамд зүгээр юм Карт. Карт зүгээр. Аа, VIP карт өгöl. Gold карт өгöl. Gold картаа өгөөл. Хүссэнээ хий. Одоо чи одоо энэ карьер марьер юу гэдэг ингээ тиймэрхүү юм битгий зүгээр ингээд хүссэнээ хийгээ амьдрах гэвэл яав. Тийм дургүй. Хоорондоо найз залуу нөхөр биш, найз залуу шиг мөртлөө ингээд чинийга битгий. Ийм битгий хувцас өмс. Иймд амар дургүй. Чи сүүлд тэр би Болдоотой нэг подкаст хийсэн, тэрийг сонссон уу? Түр сонссон. Түр сонссон. Ингээ бүгдэнгийн ингэж сонсоогүй юм шиг байх юм. Чи худлаа яриад байгаа юм шиг. Бүгдийг сонссон юм шиг байна даа. А тийм үү. Тийм. За. Болдоо тэр юу гэсэн гээд би хэрвээ эхнэртэй юм уу найз охинтой болчих юм бол тэр эмэгтэйгийнхаа ингээд юу хүссэнийг хийлгүүлнэ. Тийм, өөрийнхөө карьерийг хөмөрөөл карьерийг хөгжүүлээд би зүгээр ингээ гоё дэмжиж өгнө гэж хэлээ. Ямар вэ? Ямар гоё. Ямар гоё, амар гоё ухаантай санал гэх үү. Амар гоё sweet санал. Болдоо угаасаа айгүй ухаантай шүү дээ. Болдоо та хоёрын хэн түрүүлж бие биен рүүгээ бичих үү гэдэг санаа зов байгаад байгаа юм шиг. Ах нь голд нь гоё холбоодох уу? Би ичээд бай. Оо! Яг юу дотгосоо гараад ирсэн юм байна. Болдоо ичээд байгаа юм байна. Би Болдоо асуусан байхгүй юу? Нууц задлаа шүү. Чамайг бас мэднэ үздэг гэж хэлээ. Тийм үү? Аа. Айгүй их олон хүмүүс ингээ Халиунаатай Болдоо хоёрыг танилцуулаач ээ. Энэ хоёр айгүй гоё тохирноо, гоё хосууд болноо гэдэг. Чи Халиунааг мэдэх үү гэсэн чинь мэднэ мэдэлгүй яах вэ? Би хаа танилцуулаад хөө гэсэн чинь ахаа би жоох ичээд л өөрөө бас. Тэгээ ахаа би өөрөө танилцмаар байгаа үедээ танд хэлнэ гэдэг чинь. Ариун ариун өнгээхээ Юу юм? Анхны хайр шиг ариунхан хаан байна. Энэ дуу мэдэхгүй юу? Мэдэхгүй шүү дээ. Амар гоё дуу болж байгаа. Тоотонд дуртай юу? Дуртай. Маш дуртай. Энэ юу гэнэ? Крем брюле. Гадна талаа хатуу байдаг байхгүй юу? Аа, Тийм хагалж байгаа юм шиг. Пудинг шиг. Би яагаад ийм юм идэж үзээгүй юм бэ? Харин тийм. Би бүр гоё юм. Та ингэж идээд гэвэл ингээл би бүр гоё. Ямар гоё юм бэ? Энэ ч гоё юм байна. Мм. Юу ч хөөрхөн идэн те. Дээр нь гүзээлзгэн тавьсан. Хөөрхөн. Мм. Яа. Нэлээн биш бас. Халиунаа гэж Монголд битгий хэл ам бороорой. Чи найз залуу юм уу? Нөхөрлөө болох юм болно шүү дээ. Ерөөсөө битгий хэл гарга за юу. <gasps> Тийм үү? Тийм. Яг үнэхээр бүр суугаад за юу. Гэрлэлтээ батлуулаад хамт амьдарч үзээд ингээд та хоёр бүр үнэхээр салахааргүй гоё тохироод явна шүү дээ. Тэр үедээ гоё хамт влог хийх ч юм уу тэгээ явна гэхээс. Тийм үү. Тийм ер нь бол хувийн амьдралаа битгий нээх дийлэг. Хувийн амьдралаа дэлгээд эхлэхээр шүү дээ. Хүмүүс чамайг унах үед тэр хийсэн зүйлээр чи амар их шүүмжлэнэ. Чи ахынхаа зөвлөгөөнөөс аваад серьёзный хүлээж ав л та. Хүлээж авч сонсч шээ. Тийм үү. Тийм. Чи хувийн амьдралаа хэдий чинээ дэлгэн төдий чинээ хүмүүсээр шүүмжлүүлэх юмтай л болж байна гэсэн. Аа. Хан бүр сэтгэлээсээ зөвлөж байгаа шүү дээ. Ойлгосон. Хоёрдугаарт гэх юм бол мөнгөний төлөө битгий яв. Мөнгөний төлөө битгий яваа. Тийм. Чи одоо нэг худлаа юм сурталчлах ч юм уу, аль нэг чанаргүй бараа бүтээгдэхүүн сурталчлах ч юм уу, байр аюултай, зээл одоо ийш тийшээ сургалтаар явуулна виз миз гэдэг нэг иймэрхүү өөрөө сүүлд нь асуудалд орж магадгүй гэсэн зар сурталчилгаа тийм хамтарч ажиллах гэсэн байгууллагатай битгий ажил. Чамд 100 сая төгрөг 200 сая төгрөг өгье гэсэн ч битгий ажил. Чи угаасаа өөрөө хийх юмаа хийгээд яг одоогийнхоо ядаж явах 5 жилийн дараа 10 жилийн дараа чи бүр гоё болсон. Хувийн амьдралаа битгий их дийлэг, мөнгөний төлөө битгий яв. Сайныг дагуул сарны гэрэл, мууг дагуул могой хорлоо гэж үг мэдэх үү? Мэдэхгүй л дээ. Тэгсэн чи ойлгож байна таны. Ойлгож Сайн хүмүүстэй нөхөрлөөд явах юм бол сайн сайхан юм чамд зөндөө тохиолдоно. А бас муу найзууд, муу хүрээлэлт гэж байгаа ш. Тийм хүмүүстэй нөхөрлөөд явах юм бол бас айгүй чамайг буруу татна. Чамтай уулзах болгондоо чамаас ямар нэгэн ашиг харж гин үү, тэ шоу зугаац ингээ тамхи татаад үзээч архи уу, шоу дээ, тэ Эсвэл чамтай уулзангуутаа хүн муулдаг. Тийм хүмүүс байвал ер нь аль хурдан холбоогоо тасна л. А харин уулзах болгон чинь чамайг дандаа гоё зөв зүйл рүү чиглүүлж явдаг, зөв зүйл ярьдаг. Ингэж болохгүй штэ миний найз эн чинь ингэж шүү, чиний эн чинь гоё байсан шүү гээд яг зөв юм дээр нь магтаад буруу юм дээр нь шүүмжилдэг найзууд бол ёстой окей гоё үерхэд явж штэ. Гэхдээ ер нь бол тэгэл чиний ээж аав эгч яг төрснөөс чинь бусд нь бол тэгээд нэг бас Тийм. Тийм итгээд хэрэггүй дээ. Тэгээ ээждээ аавдаа эгчдээ гоё өөртөө итгээд ээж ааваасаа гоё зөвлөгөө аваад тэгээд явчих нэг алцахгүй. Амар та гоё energy өгтлөө. Тийм үү. Гэтэ ах нь мундахтаа чам зөвлөж байгаа юм биш. Өөрөө нэг мэдлэгтэй алдаагуудаа биш. Би бүр амар их алдаа гаргаад тэр алдаа алдсан зүйл дээрээ чам би ийм юм алдсан болохоор чамд битгий тэгээсэй гэсэн дээр зөвлөгөө өгч байгаа. Аймар санаа алдлаа шүү дээ. Чи бол мундаг болохоор би бол нэг санаа зовохгүй байна. За, Халиунаа бид хоёр хоолоо идчихэд хаана хүрээд ирэв ээ? Хаана хүрээд ирэв ээ? Ямар байна? За, янзын байна. Золбоо хаан өнөөдөр ч юм юмыг л үзүүлж чинь те. Йоо, энэ ямар гоё юм бэ. Тэр хараа. Сар гарч ийн. Тэр хараа. Нар жаргаж. Аа. Улаанбаатар хотыг ингэ дээрээс нь харж үзсэн үү? Үзээгүй арай. Нэг үзэх үү? Хоолоо шингээ ингэ. Вау. Одоо яг нэг date хийж байгаа юм санагдсан юм уу? Аймар романтик юм. А тийм байл. Одоо л нэг date хийж байгаа юм санагдсан гэсэн тий. За тэгээ өнөөдөр Халиунатайгаа нэг өдрийг үнэхээр гоё өнгөрүүллээ. Бас гоё дурсамжийг бүтээлээ. Тэгээ энэ гоё дурсамжаа гоё YouTube дээр ингээ гоё тий түүх болгоод хадгалж үлдээж байгаадаа маш их баяртай байна. Нэг өдрийг үнэхээр гоё 즐겁게 гэж ярьдаг тий Солонгос аз жаргалтай өнгөрүүллээ. Зайсанд очиж үзээд Ламайсан ингээд хоолны газарт ирээд үнэхээр гоё амттай хоол идсэндээ сэтгэл маш өндөр байна. Өнөөдрийн Халиуна бид хоёрын vlog тай хамт байсан үзэгчид та бүхэндээ бас маш их баярлалаа. Та бүхнийг уйдаагүй байх гэж найдаж байна. За тэгвэл бүгдээрээ Золбоо TV-тэй дараагийнхаа бичлэгээр уулзъя. Түр. Bye..